2018 году Семир Нашах под Олимпиадах уже пройдет. Тэрэн шатрын спортыг хөгжүүлэх нь өөрөө улс орны хүчлэлд маш чухал юм аа. Ангийн шатрын спортыг хөгжүүлэхийн тулд энэ дэлхийн хамгийн алдартай монгол хүмүүс нэрлэгдэж байгаа. Манай Кирсан Клаевич монгол улс шатрыг хөгжүүлэхэд бол нэлээд онцгой ач холбогдолгүй гэж ярьдаг. Гурдугаарт нь дэлхийн шатрын сурагчдын авах шалгуур болох тэмцээнийг монгол улсад 2014 онд зохион байгуулъя. Дөрөвдүгээрт нь шатрын олимпик сурагчдын олимпик 15 зохион байгуул. Энэ бол оюун ухааны олимпик нэлт. Биеийн спортын олимпик болдог бол энэ сурагчдын зохион байгуул. 17 онд дэлхийн шатрын цомыг зохион байгуулъя. 18 онд дэлхийн шатрын олимпиадыг олимпик Монгол зохион байгуулъя гэсэн ийм урт хугацааны төлөвлөгөө зарчмуудыг тохирч татлаа. За эндээс харин энэ бүх асуудлуудыг зохион байгуулахад манай засгийн газар хувь хүмүүсийн хамтын ажиллагаанууд их чухал юм а гэдэг тэмдэглэж хэлмээр. За мэдээж оюунаад эдлэгч Монгол Төмөнд бол нэгэн баярын өдөр нэмэгдэж шин түүхийн нэгэн шин хуудас нэмэгдэж байна. Олон улсын шатрын холбооны ерөнхийлөгч маань одоо 2 дугаар Монголд айлчилж сая бол бид нар 2018 оны хүртэлх дэлхийн даяар одоо 178 орны гишүүнчлэлтэй байгаа тийм ээ. Дэлхийн оюуны хамгийн оргил улсын спортлох шатрын спортын томоохон тэмцээн уралдаануудыг Монгол улсаа зохион байгуулах хүсэлтэй тавиад үндсэндээ бол ерөнхийдөө тавьсан хүсэлт мэн бол бараг 90% зөвшөөрөгдөв. Гэрээнд гарын үсэг зурлаа. Тэрийн олимп буюу тийм ээ оюун ухааны олимпик гэж яригддаг дэлхийн шатрын олимпиадыг авах эх орондоо хүлээж авах зохион байгуулах эрхийг бол одоо авахд гэрээнд гарын үсэг зурчлаа. Зүгээр Ийхүү Монголын шатрын холбооны удирдлагуудын зүгээс хэдэн томоохон тэмцээн уралдааны зохион байгуулах эрх авсныг онцолж байна. Тиймээс эдгээр тэмцээнээс Монголын шатарчид гадны өндөр зэрэглэлийн тамирчидтэй өрсөлдөхийн зэрэгцээ туршлах хөрөмтлүүлэх боломжтой болж байгаа гэсэн үг юм а. Харин энэхүү айлчлалынхаа талаар олон улсын шатрын холбооны ерөнхийлөгч ийм байр суурьтай байна. Олимпиадад буквально недавно нэгдүгээр нь 2014 оны бол гран-при тэмцээнийг бол яг Монгол улсад зохион байгуулах эрхийг нь олгосон байж байгаа. 2014 оны өсвөрийн сурагчдын дэлхийн авах шалгуур тэмцээний эрхийг бол үнэхээр олгосон байж байгаа. А олимпиадын хувьд бол бид нар өрсөлдөх эрхийг бол ямар ч байсан өгч байна. Тэр энэхүү тэмцээнийг зохион байгуулахын тулд дэлхийн одоо 10-аад орн өрсөлддөг. Тэгэхээр энэ боломжийг бид нар бол Монголд бол олгож байгаа. Энэхүү арга хэмжээ нь бол дэлхийн одоо 200-аад орны тамирчид орж ирдэг. Мянган мянган шатарчид оролцсон тоглолтог энэхүү арга хэмжээ зохион байгуулахын тулд бол мэдээж тухайн орны шатрын хөгжлийн чиг хандлагыг бол бид нар бол нэгдүгээрт барьж үзнэ. Мэдээж хоёрдугаарт бол хамгийн гол нь бол энэхүү тэмцээнийг бол зохион байгуулснаараа тухайн орны одоо нэр хүнд өсдөг учраас 2 жилд нэг болдог энэхүү тэмцээнийг зохион байгуулах эрхийг нь бол одоо олон улсын ассамблея буюу одоо бүх орны одоо гишүүн одоо гишүүдийн одоо санал асуулгаар л одоо энийг шийдвэрлэн дээр принимает программу на следующий 2014 онд дэлхийн өндөр зэрэглэлтэй эмэгтэй шатарчдын гран-при буюу их дуулгын тэмцээн болох юм а. Энэхүү нэр хүнд бүхэд цорол тэмцээний хамгийн сүүлийнх нь буюу 6 дахь нь Монгол улсад зохион байгуулагдахаар болж байгаа юм а. Энэ тэмцээн нь 250 мянган еврогийн шагналын сантай бөгөөд тэмцээний бүхэл зардлыг олон улсын шатрын холбооноос гарах юм а. Мөн айлчлалын үеэр Улаанбаатар хотно 2015 он сурагчдын шатрын олимпиад, 2017 он сурагчдын шатрын дэлхийн аврах шалгуурлах тэмцээний зохион байгуулахаар болсноо мэдгэтлээ. Цаашид манай улсын шатрын спортыг хөгжүүлэхэд туслахаа амлаж, ерөнхий боловсролын сургуулийн хичээлийн хөтөлбөр шатрын төрөл багтвал техникийн арга зүйн талаас туслахад бэлэн байгаагаа илэрхийлсэн юм а.